Ашигийн бүгдөр энэ өдрийн мэнд төргий. За надад өнөөдөр хилцэж байгаа тогтоолтой холбоотой хоёр асуулт байна. За эхнийх нь болохоор энэ үйл ажиллагааны хөтөлбөрийн хянц шинжилгээ үнэлгээ одоо яг бидний ярилцаад байгаа энэ тогтоол дээр одоо хэрхэн үн дээрээ тайлагнах цаашдаа хянц шинжилгээ үнэлгээний одоо асуултыг би тав ихнээс асуумаар байна. Засгийн газрын хэрэг эрхлэх газар төлөөлөл байгаа л. За энэ хэрэг эрхлэх газартаа илүү холбоотой асуудал. За би энэ дээр яг юуг онцолж хэлмээр байна гэхээр бид нар одоо энэ үйл ажиллагааны хөтөлбөрөө хийхдээ эвсийн засгийн газар бол одоо мөрийн хөтөлбөрүүдээс нэгтгээд ингээд тусгсан бол за цаашдаа хэрхэн энийг хэрэгжүүлэх вэ? Ямар нэгэн одоо гадны дотны байгууллагын амжилттай төсөл хөтөлбөрийн ард одоо заавал төлөвлөгөөндөө одоо хэн шинжилгээ үнэлгээг тусгсан байдгаа яг ямар ямар төвшөнд хүрэх гээд байгаа үнийг хэрхэн тайлагнах вэ? За би өмнө чуулган дээр ч гэсэн хэлсэн хэрхэн одоо энэ төрийн алба хаагчдынхаа цагийг бүтэмжтэй байлгаж тайлан үйлдвэрлэхгүй болгодог болох вэ? Зөвхөн нэг заасан тайлан үйлдвэрлэх одоо зориултаар дийлэнх цагаа өнгөрөөгд байгаа энэ асуудлыг яаж халах вэ? Тэгэхээр засгийн газрын хэрэг эрхлэх газар үүн дээр нэгдсэн захимжлтийн бодлого барьж байна уу? Одоо орчин үеийн байгууллагууд, хувийн хэвшлийн байгууллагууд бүгд л одоо дотоод ERP системтэй энэ бүх зүйлсүүдээ одоо шийддэг энэ зүйлсүүдийг хэрэгжүүлэх саналууд оруулсан байгаа юу гэдгийг одоо асуумаар байна. Тэгэхээр энэ дээр хариулах хүн байгаа болов уу? Дараа энэ дээр онцгойлаа анхаарал хандуулад өгөөч. За хоёрдох нь болохоор юу вэ гэхээр энэ аюулгүй байдал одоо гадаад дуудлагын байнгын хорооны харьяа байгууллагууд хууль сахиулах байгууллагууд ордгоо. За энэ дээр одоо боловсон хүчин илүү мэрэгжлийн байх тал дээр та бүхэн хэрхэн яаж анхаарч байгаа вэ? Би энэ дээр бүр онцгой байдлын ерөнхий газрын даргаас асуумаар байгаа. За яг орон нутагт газар дээр онцгой байдлын ерөнхий газар дээр одоо бараг ярвал онгоо болохоор шившиг болохоор тийм хэмжээний ус төржилт энэ албан хаагч дунд явж байна. Яг ийм хууль сахиулах, ийм мэрэгжлийн аюулгүй байдлын одоо чиглэлийн байгууллагууд дотор яагаад ийм сонин ус төрсэн байдалтай нөхцөл байдлууд байна? Энэ томилгоонууд дээр хэрхэн одоо танай байгууллагууд анхаарах вэ гэдэг дээр би одоо мэдээлэл авмаар байна. Яагаад гэвэл бид нар ингээл нэг сүртэй юм болол үйл ажиллагааны хөтөлбөр хэрэгжүүлдэг, бөөн төсөв мөнгө баталдаг. За ялангуяа онцгой байдлын ерөнхий газар дээр бол одоо үйл ажиллагаан дээр нэмэлт төсвийн асуудлыг бол одоо хэд хэдэн удаа засгийн газрын их хурл хэлчихсэн боловч яг газар дээрээ нэг хэдэн ус төрчихсөн нөхдүүдэд очиод нэг хин илүү лоббидсэн тэр байгууллагынхаа ийм тоног төхөөрөмж авдаг иймэрхүү одоо нөөцийн хуваарлтын асуудлаас ахуулаад одоо ийм доголдолтой асуудлыг зэгцлэх ямар бодлого баримтлж байна вэ? Энийг үйл ажиллагааны хөтөлбөртөө эрхэн тусгсан бэ гэдгийг асууя. За, ариун буян дарах хэлэ төрвлээ 6 номер. За, хэрэглэхээс дараа нь хөдөлж гараа. За, улмар гүшүүний асуултанд асууя, хариулъя. Онцгой байдлын байгууллага, төрийн зэргийн байгууллага, төрийн тусгай одоо албан үүрэг гүйцэтгэдэг тангараг өргөсөн албан хаагчд үүрэг гүйцэтгэдэг. Энэ дээр бол ямар нэгэн улс төрчсөн үйл ажиллагаа бол байхгүй гэж ойлгож байгаа. Өө байхгүй. Хэрэг тийм одоо улс төрчсөн аль нэг одоо улс төрийн нам эвслийг одоо дагаж намирдаг гүдэг тийм албан тушаалтан тийм одоо хүн байвал та албан ёсоор над мэддэгдээрээ би шалгаж үзье. Шалгаад одоо нотлогдж байвал тэр үнд нь хариуцлага тооцоход бэлэн байна. Хэрэглэхээс хариулах хүн байна уу? Хэрэглэхээс хүн байна уу? Цолдон дарга байна уу? Тэргүүн дэд дарга. За, 6 номер. За, сайн байна уу? Засгийн газрын хэрэглэх сайтын зөвлөх Ханбат байна. Болромог гишүүний асуултанд хариулъя. Төрийн үйлчлэгээний цахимжилт бол эх 4 жилд бол идэвхтэй үргэлжлэн хэрэгжнэ. Ийм Монгол системийг системээр дамжуулан төрийн бүх үйлчлэгийг бүрэн цахимжуулах. За, дээрэс нь бүх төрд байгаа мэдээллийг дашборд системд холбож бодит цагийн горимд мэдээллийг авах солилцох бүх болцоог хангах чиглэлээр ажиллаж байгаа. За, засгийн газар одооноос эхлээд бүх үйл ажиллагаагаа илтд болгох, цаасгүй болгох, тоон гарын үсгээр дамжуулж бичгээр юу цаасаар биш цахимаар бичиг солилцооныхоо үйл ажиллагааг явуулах ERP систем мөндөө нэгтгэж ажлуудыг бол эхлүүлээд явж байгаа. Энийг бол цаашид улам боловсронгуй болгоно. Энэ талар
засгийн газрын мөрөн хөтөлбөрийн засаглал төрийн албаны шинжилгээсэн бүлэгт бол тодорхой зорилт үйл ажиллагаанууд туссан байгаа. За, болгоомж шинж нэмж тодруулъя. За, хариулт өгсөнд баярлалаа. За, Арын буян генерал, би бол яг тодорхой жишээнүүд тантай яг нөө хувьчлан өмнө ярьж исэн учраас энийг бас нэмж байгаа юм шүү. А тэгээд нэг хувь хүний асуудлыг би энэ дээр нэх яриад ахын зохимжгүй байх гэж бодож байна. Би харин онцолж юу хэлэх гэдэг хэрэг энэ системийн доголдол байгаа учраас энэ байгаа байгаа хаа. Өмнө нь би энэ асуудлыг хөндөөд ахад энэ асуудал дээр хариуцлага тооцохгүй. Одоо бүр ярьвал онгоо мэт. Би одоо барыг яриад дими байх. Хэмжээний улс төржилт явагдаж байгаа шүү. Тэнд вант улсын ямархуу байдлаар томилгоо явагддаг. Хөдөө орон нутагт магадгүй энд Улаанбаатар хотын хяналт байхгүй гэж бодоод нэг онцгой байдлын дарга нь яаж хүн ажил давж тэнд зүгээр ажлуудыг би ярил үнэхээр онгоо болно. Тийм болохоор би таныг ганц хүний асуудал би энд ярихаас илүүтэйгээр тогтолцооны асуудал яриад байна л да. Яаж энэ улс төрчгүй байх хамгаалалтуудыг хийж байна вэ? Яаж магадгүй эргээд улс төрчд их хурл бид яаж одоо улс төрийн шахалт байгууллагууд дээр очихгүй байх дээр бид нар яаж дэмжлэг үзүүлж болох вэ гэдэг ийм асуудлыг тавьж байгаа юм шүү. Тэгэхээр энэ дээр хууль сахиулах байгууллагуудын энэ томилгоо улс төрөөс одоо хараат бус байх тал дээр онцгойлон анхаарч бид энэ байнгын хорооч гэсэн энэ дээр дэмжлэг үзүүлэх тал дээр бас нэг нухацтайхан шиг бодмоор байна. Тэгжээж энэ үйл ажиллагааны хөтөлбөр хэрэгжнэ. Энэ үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх хүмүүс дээрээ бас онцгой анхаарья гэсэн ийм санал байгаа юм шүү. За, хоёр дахь болохоор энэ төрийн үйлчилгээний за ийм Монголын нэг талдаа ингээд төрийн үйлчилгээ иргэд ямар үйлчилгээ авдгийг захимжилт байгаа. А би юу яриад байна гэхээр төрийн албан хаагчид буюу энэ 280 гаруй мянган төрөөс цалин авч ажиллаж байгаа албан хаагчдын ажлын бүтэмжийн асуудал яриад байгаа юм шүү. Тэгэхээр энэ арай тустай. Би яг таны хэлээд байгаа энэ бүх заалтуудыг уншсан юм аа. Даанч хитрхи одоо ингээ бүдүүн баг байгаад байгаа. Одоо ямар ч олон улсын байгууллага жишээлбэл одоо би ажиллаж исэн Дэлхийн банкаа эргээд бодох ч юм уу те. Нүби харьяа байгууллага бодоход ингээ 10 20 жил санал гэж ойлголоо те. За, Батбаатар гүшүү асуултсуй.